Тэгээ би харин сая зүгээр андуураад хэлчлээ. Тэгэхээр 13 дугаар сар гэдэг нь бид бас энэ тодтоглоор хасах зардлаа хуваар дээр хойшлуулад 13 дугаар сар гэж үүсгээд тавьчаад яваад байсан юм аа. Тэгэхээр энэ бол хойшлуулсан зардалтаа л бид тийм нэр өгөөд барьсан дүн. Багш нарын цалингийн хувьд бол боловсролын яамнаас тодруулах шаардлагатай байх. Бид бол яг л хуваарийн дагуу одоо цалингаа тавиал ингээд явчих. Тэгэхээр орон нутгийн хөгжлийн сангийн хувьд бол гүйцэтгэлийн дагуу санхүүжилтүүд хийгдээд явж байгаа. За одоо оны эцэст бол бас одоо хийгдэж эхлэагүй гэрээ хийгдээгүй болон эхлэх боломжгүй одоо ийм ажлуудыг хойшлуулах байдлаар ерөнхийд нь бол хөрөнгө нь бол татагдчихж байгаа.